би та бүхэнд мэдээлэл хийж байна. 2012-ний сонгуулиор маш олон хүмүүс оюуд толгойг ил тод болгоно, ард түмэнд ашигтай болгоно гэж орж ирсэн. Өнөөдөр зөвхөн бие даасны зөвлөл нэг хэдхэн гишүүнд энийг ярьж байна. Бусад нь таг болсон. Тэгээд бид өнөөдөр саяхан би өөрөө төсвийн банкны хорооноос ажлын хэсгийг ахлаад оюутлагын тал дээр ажлын хэсгийг ахлаад ажиллаж байгаа. 130 сая долларын хэмжээний түүнээс илүү шууг нь зөвхөн тогтсон 130 сая долларын хэмжээний мөнгийг оюут толгоогоос татварт одоо Монголын тал авна гэдгийг төрийн зүтгэлтнүүд маань төр байдаг. Манай улсын байцаагч нар маань тогтоосон. Харин энийг татварын газрын дарга Батмагна, сангийн амны тэр гэлцийн дарга Гамбат гэсэн энэ хүмүүс бол нуун дарагдуулж 30 сая болгосон. Би тэгж үзэж байна. Энтэй холбоотой мэдээллийг авъя гэж би одоо хэлсэн өнөөдөр өглөө надад мэдээлэл ирсэн. Энэ бол нууцлалын зэрэгтэй оюут толгойд л өгнө. Энийг бол одоо өгөхгүй гэсэн. Би улсын их хурлын гишүүн хуулиараа ямар ч мэдээллийг авах ёстой, ард иргэдийг төлөөлөөд энэ асуудал дээр ярих ёстой. Мэдээлэл авах хэрэгтэй. Ингээд энэ дээр 130 сая долларыг 30 болгоно гэдэг цаана 100 сая доллар бол 184 тэрбум төгрөг гэсэн үг. Энэгээр багш нар эмчнэрийнхээ цалинг, хүүхдүүдийнхээ хоолны мөнгийг, тэтгэврийн насныхаа хүмүүсийн тэтгэмжийг, тэтгэврийг нэмэгдүүлэх боломж. Энэ боломжийн төлөө энэ хүү маргаан таслах комиссийн тэр протокол, аудио бичлэг бүх мэдээллийг авъя. Энэ хүү одоо энэ гарч байгаа зүйлүүд үнэхээр болохгүй байна гэдэг зүйлийг л би гаргаж тавья гэсэн. Энэ мэдээллүүд ил тод 34% эзэмшиж байгаа Монголын ард түмэн тодорхой байх ёстой. Ингээд нийт сэтгүүлч та бүхнөөс ирэх 7 хоногт сэтгүүлчдийг байлгаж агаад 24 одоо энд шалгалт хийсэн улсын байцаагч нарыг байлгаад улсын байцаагч нарыг төрийн төлөө үнэнчээр ажиллах хэрэг боломжийг өгөхгүй байгаа энэ Батмагна, Гамбат гэсэн Бат цэцэг гэсэн дарга нарыг байлцуулаад та бүхэнтэй нээлттэй ард түмний өмчийн талаар хуралдаан хийж мэдээллийг ард иргэдэд нэгдүгээрт өгнө. Хоёрдугаар та бүхэн тэр Батмагнагаас асуух асуултыг би та нартаа санал болгож байна. Би асуусан асуулт та ямар шалтгааны улмаас хяналт шалгалтыг гардаж хийсэн татварын улсын байцаагч нарыг энэ хуралд ирүүлээгүй юм бэ? Хэвлэл мэдээллийн хэрэгслээр та байцаагч нарыг буруу шалгасан мэтээр тайлбар өгсөн. Ямар асуудлаар дээр буруу шалгалт хийсэн юм бэ? Энэ талаар дэлгэрэнгүй тайлбар өгөөч. 100 сая долларыг хүчингүй болгоно гэдэг бол зүгээр нууцаар шийддэг асуудал биш. Энэ мэдээлэл нууцлах бас болохгүй. Авилгалтай тэмцэх газарт эднийг өгөх нь ойлгомжтой. Хоёрдугаар маргаан таслах зөвлөлийн тухайн асуудал дарга Гамбатаас би асуув. 130 сая долларыг акт яагаад 30 сая доллар болоод буусан бэ? Энэ талаар өнөөдөр Монголын ард түмэнд мэдээлэл алга. Ямар асуудлууд дээр байцаагч нар буруу шийдвэр гаргаад буруу акт тавьсан бэ? Энэ шийдвэрээс хойш Монгол улс татвараа авч чадахгүй байх гэсэн асуудал үүсэж байна. Оюут толгоос бид хэзээс татвар авахгүй болчлоо. Энэ жишээ тогтчлоо. Бусад уулуурхан компаниуд энийг дуурайвал Монгол цэцэрлэг, сургууль, эмнэлэг, ажлын байр маргаантай болно. Ажлын хэсгийн ахлагч бац эцгээс ажлын хэсгийн тайланд дүгнэлт гэж гарсан юм байна. Үүнийг нууцлах шалтгаан юу юм бэ? Та нар ард түмний өмчийн төмнөөс нуугаад байгаа нь яг ямар очиртай юм бэ? Энэ үндсэн хуулиараа оюут толгой ард түмний өмч. Өнөөдөр энийг хитгэн луурчид оюут толгойн улаан хамгаалагч болоод хамгаалж байгаа, нууцлж байгаа, тэдэнд ашигтай байдлаар шийтсэн байдлаар ийм байдлыг ил тод болгоё гэхэд улсын их хурлын гишүүнд мэдээлэл өгөхгүй байна. Үндслээ юу гэж тайлбарлаж байгаа юм? Үндслээ та бүхэн бичлэгээс үзсэн байх. Үндслийн би танарт Канадад өгчээ. Ерөөсөө хуулинд мэдээлэл өгнө, баримт материалыг бол улсын их хурлын гишүүнд өгөхгүй гэж байгаа. Тэр хуулийн аваадрыг гэж. Тэгэд ийм л хуудс өгсөн. Би танарт энэ хуудсыг би танарт ингэж бүгдийг Канадад өгчүн. Энэ хуудсан дээр. Энэ хуудсан дээр өгөхгүй гэдэг нь